Манай Гэб Академид карьераа зөв эхлүүлж одоо байгаа карьераа цаашд хөгжүүлэхийг хүссэн залууст олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн хөтөлбөрийн дагуу сургалтын үйл ажиллагаа явуулж байна. Гэб Академи ACCA буюу олон улсын мэргэжлийн нэлээн бодогчийн цол олгох хөтөлбөр явагдаж байна. За, энэ хөтөлбөрт энэ чиглэлээр карьераа бий болгох, за карьераа хөгжүүлэхийг хүссэн хүмүүс хамрагдаж болно. USCPA буюу Америкийн Нэгдсэн Улсын мэргэжлийн нөхцөлөн бодогчийн хөтөлбөрт за нягтлан бодогч мэргэжилтэй хүмүүс, за Америкийн компаниудад ажиллах одоо хүсэлтэй хүмүүст зориулагдсан байгаа. IELTS-ийн шалгалтанд бэлтгэх хөтөлбөрт IELTS-ийн шалгалтанд өндөр оноо авахыг хүссэн, за тактик сурахыг хүссэн хүмүүс хамрагдах боломжтой. Гэб Академид суралцсанаар богино хугацаанд мэргэжлийн багш нарын удирдлагын доор мөн эх орондоо хямд зардлаар эдгээр олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн хөтөлбөр шалгалтад бэлдэх боломжтой. Манай хотын төвд тохилог анги танхимд байрлаж байна. ACCA хөтөлбөрт маань ерөнхий боловсролын сургуулиа дөнгөж төгссөн, за эсвэл gap year авсан хүүхдүүд маань нягтлан бодох бүртгэл болон санхүүгийн чиглэлээр мэргэжилтэй болж олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн мэргэжилтэн болохыг хүсвэл хамрагдах боломжтой. За мөн карьераа цааш хөгжүүлэхийг хүссэн ажиллаж байгаа хүмүүс мөн адил энэ хөтөлбөр нээлттэй байгаа. А USCPA-д бол нягтлан бодогч мэргэжилтэй хүмүүс хамрагддаг байгаа. А IELTS-ийн сургалтанд маань IELTS-ийн шалгалт өгж өндөр оноо авахыг хүссэн бүхий л насны хүмүүс хамрагдах боломжтой. Та бүхэн дэлгэцэн дээр харагдаж байгаа утасны дугаараар бид нартай холбогдон мэдээлэл авахаас гадна Сүхбаатарын талбайн зүүн талд байрлах 25 давхар City Tower офисын 5 давхар 501 тоотод ирж биечлэн уулзан мэдээлэл аван бүртгүүлэх боломжтой. Мөн манай Facebook болон Instagram хуудсыг даган шинэ сонирхолтой мэдээлэл болон сургалтын талаар мэдээллүүдийг авах боломжтой. Манай үүд хаалга танд байнга нээлттэй байх болно.